MSC-ийн судалгааны байгууллагаас улс төрийн ууган намуудын рейтингийг тодорхойлох судалгааг Улаанбаатар хотын иргэдийн дунд явуулж, тэдний гаргасан судалгаагаар за нийт санал өгсөн иргэдийн дийлэнх хувь нь альч намыг дэмжихгүй гэсэн судалгааг өгсөн байна. Эрх баригчдын рейтингийн хувуурсан нь шинэ улс төрийн хүчин эвсэл байгуулагдах үндслэл болж эхэлснийг улс төр судлаачид тодорхойлсон байна. Гэвч шинэ нам байгуулагдахад дор хаяж 801 хүний гарын үсгийг цуглуулсан байж намаа бүртгүүлэх боломжтой болдгийг юм байна. Гэхдээ манай улсад бол өнөөдөр дээд шүүхэд бүртгэлтэй 22 нам байгаа. За улсын хурлын судалтаа 5 нам байгаа. Тэгэхээр бол одоо орон зайны хувьд бол цөөхөн хүн амтай энэ оронд бол одоо төдийлэн одоо харагдахгүй байна. Гэхдээ сонгууль төхөөд ирэхээр иргэний нийгэм байгууллагын үйл ажиллагаа идэвхтэйг одоо нам байгуулах асуудал бол одоо газар авдаг байгаа. Энэ нь бол одоо тэдгээрийн одоо ашиг сонирхолтой одоо улс төрийн ашиг сонирхолтой болох холбоотой гэж үзэж байна. Шинээр байгуулагдах гэж байгаа улс төрийн хүчин улс төрд жижиг намууд гэдэг сүр нөлөөг нэршлээс зайлшгиж шинэ хүчин гэх ойлголтын хүрээнд өөрсдөө нийгэмд таниулах оролдлого хийж байгаа юм аа. За шинээр улс төрийн нам хүчин байгуулах асуудал яг өнөөгийн манай нөхцөл байдалд бүрхэг байгаа гэдгийг улс төр судлаачид хэллээ. За гэхдээ нам байгуулах асуудал үндсэн хуулиар болгогдсон эрхийн дагуу хинт ч нээлттэй. За тэгэхээр сонгууль төхөөд ирэхлээр жижиг намууд байгуулагддаг байгаа. За жижиг намууд байгуулагдсанараа тэд хоорондоо эвсэлдэж эвсэл байгуулах боломж бололцоо нь за мөн одоо хуулиараа нээлттэй байдаг юм байна. За харин тэдгээр жижиг намууд хоорондоо эвсэлдэж эвсэл байгуулах энэ явдал нь эргээд улс төрийн нөхцөл байдал сүрэг үр дагаврыг бий болгох талтайг улс төр судлаачид онцолсон. 801 гишүүний одоо иргэний гарын үсэг бол зурсан байх хэрэгтэй гэдэг. Тэгээд бол намын дарга бол өргөдлөө бол дээд шүүхэд бол өгдөг. Дээд шүүх бол 30 хоногийн дотор бол эдгээр асуудлыг шийдвэрлэж, нам байгуулагдах асуудлыг эцэслэн шийдвэрлэдэг байгаа. За манад бол одоо их шинээр нам байгуулахд бол орон зай бол хангалттай биш байх гэж үзэж байна. Тэгээд дээрэс нь одоо шууд улс төрд гарах боломжтой нь бол ер нь бараг байхгүй. Гуравдагч хүчин буюу шинээр байгуулагдж байгаа намуудын нэр нөлөө өсөх хит хитэн зам байж болохыг судлаачид хэллээ. Монгол улсад 22 нам албан ёсны зөвшөөрөлтөй үйл ажиллагаагаа явуулж байна. Харин улсын их хурлын судалтаа 5 нам байгаа юм. Улс төрд гуравдагч, дөрөвдөгч хүчин гэдэг ойлголт 1990 оноос эхэлж үүссэн байна. Аль ч үед шинэ намын орон зай хангалттай үр гүйцэтгэж чадаагүй байна. Тиймээс ч шинэ нам байгуулах нөхцөл бүрдээгүй гэж судлаачид хэллээ. Гэхдээ бий дагчулж өрсөлдөх боломж байгаа гэдгийг хэлж байна. Намын институцэд итгэх итгэл сонгогчдын дунд баг болсон. Харин парламентод амжилттай оролцоог бол бий дагч, бий дагчийн статустай тойрог дээр дэмнэр дэвшүүл энэ бол парламентод олон бий дагч орох боломжтой байна. Тэгэхээр улс төрийн нам байгуулад бол амжилттай болохгүй парламентын сонгуульд. Харин бий дагч байвал нэлээд олон бий дагч орж ирэх боломжтой. Гуравдагч болж байгаа шинэ намууд үндэсний хэмжээнд бүхэл нам дотроо хүлэн зөвшөөрөгдсөн нэр нөлөөтэй лидер байхгүй байгаа нь нэр нөлөөгөө өсгөх саад болж байгаа алхам гэдгийг улс төр судлаачид онцолж байна.